Бид нар 50 жигсаал 50 цуглаа хийгээ байж исэн. Улсын хурлын гишүүн хууль зүйн сайд Тэмүүжин өөрөө одоо баахан цагдаа нараар хамгаалуулаад дайрлт хийлээ. Тэрийн ордон руу дайрах гэж орох гэж. Тэгээ бид нар хэлсэн. Бид нар шаардлага тавьж байгаа. Өнөөдөр банкны захирал компани эзэдгийг хууль бусаар дангар өргүүлэхгүй. Ард түмний сонголтыг ингэж өөрөөдөл дээрэмдүүлэхгүй гэдгээ Өвөр хангай аймгийн сонгогчдыг дэмжиж бид нар энэ дөр цуглаа хийж байгаа. Улсын хурлын гишүүдийг оруулахгүй гарахгүй гэдгээ л асуудал тавьж байгаа. Тэгээд 2-3 сарын өмнө ард түмнөрөө хүчирхэлж болохгүй, цагдаа нар дайрж болохгүй, жагсагчдын үгийг сонсох ёстой гэж ярьдаг байсан өнөө Тэмүүжин маань хууль зүйн сайд болоод өөрөө сайд баахан цагдаа нар хамгаалвал дайрлт хийгээд энэ бужигнаа үйлчлэн шүү. Тэгээд дайрад орчихсон. Ийшээ 3 хүнийг аваад орцсон. 3 хүнээ бид нар бусааж авъя гэдэг шаардлага тавьж байгаа. Өөр юм байхгүй. Аа, ер нь бол Монгол улсад энэ Монголын хараат ус байх ёстой шүүх. Сонгуулийн ерөнхий хороо, үндсэн хуулийн цэц. Энэ олон байгууллагууд өнөөдөр эрх мэдлэгтэй болсон намын одоо карманы өмч болчихжээ. Дээрээс нь мөнгөтэй баян банкны эзэн компани захирлууд үйлчлдэг болчих. Ард түмнийг зүгээр дэвслээл ингээд дайрад орчдөг болсон байна. Ард түмний 48% гэдэг чинь маш өндөр санал шүү дээ. Өвөр хангай аймгийн иргэд сонгогч эрхээ эдлээд өөрсдийнх нь эрхэн зөрчигдөж байгаа учраас үгээ хэлэхгүй ирсэн байж. Дээгүүр нь гişгэ гараа өвчих сая. Гарыг нь ингээд цусыг нь гартал цохоод мушгаад. Тэгэхээр энэ босгоног үйл ажиллагааг бид нар зогсоох гэж энэ төрийн ордонд өнөөдөр энэ банкны захирал компани эзэн хоёрыг хууль бусаар шүүх цум дундын ганцхан шүүгч гарын үсэг зураад алан баланкын дээр хевлээд тангараг үргэлжлүүлчихэж байгаа байхгүй. Сонгуулийн ерөнхий ороо тэрийг нь хүлээж аваад хевлээхнээс зугатаад ард түмнээсээ зугатаад харанхуй шүнээр гаражаараа гарч хоогуураагаар зугатаад шүн дөлөөр ажлын бусаар их хурлын даргад өргөн барьчихсан. Энэ митинг хууль бус үйл ажиллагааг бид нар таслан зогсооё л гэж тэмцэж байгаа. Тэрнээс биш бид нар энд хүчрхийлэл үлдэх гээгүй ян зүрийн одоо хууль зөрчих гэж ирээгүй шүү дээ. Бид нар тайван байсан харин эмх журамгүй эмх зэрцгүй байдлыг хууль зүйн сайд өөрөө үлгэрлэн бий болж шүү дээ. Ард түмэн тайван хуулийн дагуу та одоо энэ зал нааша өрөлдөр. Энэ хараа энэ ингээ хувцсыг өчсөн. Энэ хаан дорогоор бороо. Энэ духын хараа. Харуул хамгаалтын албаных дарга. Энэ одоо юу болж байна вэ гэхээр ард түмэн бид нар хуулийн дагуу тайван цуглаа хийж хад би жирийн хууль зүйн сайд нь өөрөө цагдаа авчирч хүчний байгууллагынхаа төрөө барьж энэ хараа ингэж хүний эрхэнд талчилж шүү дээ. Энэ ард түмний эрх ашиг ард түмний үндсэн хуулийн заасан чагсал цуглах эрх үгээ хэлэх эрх хаана байна? Ард түмэн эрхгүй ардчилсан намын хууль зүйн сайд ганцаархнаа эрх мэдлэлтэй ганцаараа одоо хамгаалтанд байх хэвээр. Яагаад цагдаа энийг хамгаалахгүй байна? Ард түмнийг яагаад хамгаалахгүй? Арай дэндүү даварч шүү дээ. Тийм ээ. Энэ ард түмэн одоо хэрэгтэй шүү дээ. Бид нар ярьж л өнөөдөр энэ цуглааныг хийж байгаа шин. Яагаад хууль зүйн сайд нь тайван байдлыг амар амгалан байдлыг сахиулах үүрэгтэй ард иргэдэд хамгаалах үүрэгтэй хууль зүйн сайд ард түмэн рүүгээ борхоход алайж цагдаа нараар хамгаалвал дайрж байна. Цагдаа нараар дайрулж хамгаал дайрж байна тийм ээ. Харуул хамгаалтын албаных дарга нь өөрөө гарч ирж зодчих шүү дээ тийм ээ. Яаж байгаа юм бэ гэдэс ч одоо. Жирийн иргэнийг яагаад дарамтлаж байгаа юм бэ? Биднес одоо үргэлжлүүлнэ үгээсээ цаашаа. Бүр энэс аюултай юм болгоно да бүр. Тэмүүжин оруулахгүй гэж. Тэмүүжин оруулсангүйгээд намайг оруулчих зодчих шүү дээ. Юу гэсүг юм тийм үстэ болохгүй үстэ. За ийм л байна. Тэгээ одоо өнөөдөр бид нар жирийн ард түмний нөгөө нэг бид нар ярьсан шүү дээ. Өнгөрсөн 2 сарын өмнөөс эхлээд ярьдаг байсан. Ард түмэн явнаас хүчтэйг нь ард түмний ирэх ашигла гэж яриад байдаг. Шудраг бас арчил гэж яриад байдаг. Хаана байна? Арчилсан намын их хурлын гишүүд сайднаас асууя асууя. Хаана байна та нар яриад байдаг юм чинь те? 2 сарын дотор та нар албан тушаалд бялуурч ард түмний арчил хоёрын нэрийг барьж гарч ирчээд өнөөдөр юу болж байна вэ? Тайван цуглаа хийж байгаа ард түмэн рүүгээ цагдаагаар хамгаалуулж цагдаагийн борохоо барил дайруулж шинэ. Энэ хууль зүйн сайдын хийх ёстой ажил мөн үү? Хууль зүйн сайдаас асуумаар байна энийг. Асуумаар байна.